Сайн бацхан үзэгчдээ баялаг бүтээгчлэг дэмжин нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ эрүүл мэнд гоо сайханд ашиг тустай АЯ даруулган бүсийг үзэгч та бүхэндээ онцлон танилцуулж байна. Эрүүл амьдралын хэм маяг дэлхийг байлдан дагуулж байгаа энэ үед эрүүл мэнд гоо сайханд ач тустай даруулган бүс үйлдвэрлэж бизнесийн гарагаа эхлүүлсэн Ая брендийг үүсгэн байгуулагч Ариун Жаргал. Түүний хувьд спортын гимнастик, аэробикийн багшаар 30 гаруй жил ажиллаж яваа хөдөлмөрч нэгэн юм а. Ая корсет даруулган бүсний салоныг за яг хэдэн оноос эхэлж үйл ажиллагаагаа эхлүүлв. Анх бас ийм корсет хийх санааг бас та яаж гаргаж ирсэн бэ? За Ая корсет маань 2003 оноос хойш яг зохион бүтээгдсэн. Яг бодит амьдралаас сэтгүүлэн бүтээгдсэн бүс байгаа. А би өөрөө гимнастикийн тамирчин хүн байсан. А тэгээд бөөрний жоохон асуудалтай. Тэгээд түүндээ зориулаад энэ бүсийг бас бүтээж ирсэн. Тэгээ одоо бол сүүлийн яг 3 жил бол яг энэ бүсээрээ бол яг дагнаад Ая корсет салон, оёдлогоо салоныг яг үйл ажиллагаагаа явуулж байгаа. Анх 2003 онд өөрийнхөө эрүүл мэндэд зориулан хийж эхэлсэн даруулган бүс охид бүсгүүчүүдийн сонирхлыг ихээхэн татснаар түүний үйлдвэрлэл өргөжих болжээ. Одоо эднийх өдөр тутмын, гоёлын, дасгалын гэсэн гурван загвараар даруулган бүсийг үйлдвэрлэж байна. Ая даруулган бүсийг тухайн захиалагчийн биеийн онцлогт, хүсэл сонирхолд нийцүүлэн үйлдвэрлэдэг учраас таны биед төгс зогцно гэдгийг Ая даруулган бүс оёдлын салоны хамт олон онцолж байлаа. Давуу тал байгаа. Нэгдүгээрт яг өөрийнх нь биенээс хэмжээ авч хийдэг. А хоёрдугаарт бүс одоо хийцэн бүс нь чиг татахгүй учраас өдөржин зүүж болдог. Тийм хүний биед маш эвтэйхэн. Яагаад тэгэхээр нөгөө өөрийнхөө биед нөө тохируулж хийлгэсэн учраас тэр чүтэл яг эмэгтэй хүмүүс маань илүү бас хэрэглээ байна. Гэтэ ирчүүдтэй ч гэсэн бас зориулаад бас хийж байгаа. Сүүлийн үед маш их таргалт ихтэй хүмүүс их байна, ирэмгүү. Бүр тэр чүтэл хөөхтүүдэд бас зориулж бас хийж байгаа штэ. Тэгэхээр зэрэг манай бүс бол ерөөсө 4 настаас 73 насны эрэгтэй эмэгтэй хөгшин залуугүй энэ бүсийг хэрэглэж байгаа. Тийм болохоор ерөөсө жин хайж байгаа ч хүмүүс зүүж болно. А нурууны суулттай, нурууны морилттай, а бөөрний суналттай, бөөр өвддөг иймэрхүү эрүүл мэндийн бас асуудалтай улсууд бас манад ирж хийлэгдэг. Тэр нь айгүй чухал байгаа байхгүй давуу тал нь. Маш олон давуу талууд ингээд бичигдсэн байсан л да. Тэгээ зориултаараа бас та тэрийг тодтогоод өгвөл төрсөн эхчүүд одоо яаж хэрэглэх ёстой юм те. За бөөр нуруу өвддөг хүмүүс яаж хэрэглэх ёстой энэ талаар бас та. За ер нь бол яг л нэг бүсээр л яг бүх асуудлыг шийдвэрлэж гин гэж бодох хэрэгтэй. Ерөөсө нуруу өвдөж байгаа хүмүүс ч зүүж болно. Дээрээс нь жингээ хайж байгаа хүмүүс ч гэсэн зүүж болно. Ерөөсө нэг төрлийн бүсээр л яг одоо яг асуудлыг шийдвэрлэж байгаа. А нэг ялгаатай тал нь гэвэл яг хүмүүсийнхээ биеийн онцлогт тохируулаад таталтыг тааруулж өгдөг учраас за хитрхи нэг турахгүй те би турмааргүй байна. Гэхдээ миний нуруу өвддөг, бөөр өвддөг гэсэн улсууд байдаг л да. Тэгээ тэр хүмүүсийнхээ биеийн онцлогийг харж байгаа л яг таталтаа тааруулаад хийгээд өгчдөг. Аа жин хайж байгаа хүмүүст бол нэлээд жоохон татаад хийж өгөхөд бол боломж юм. Тийм байдаг. Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Ая даруулган бүсний салоны брэнд менежер Амар Жил байна. За та бүхэнд одоо ерөнхийдөө Ая бүс ямар хэрэглээтэй, ямар ерөнхийдөө зориулттай, ямар одоо загвараар одоо бүтээгддэг тухай ерөнхийдөө ярих гэж байна. За ингээд яг энэ миний хоёр талд байгаа бүс гэх юм бол одоо яг манай Ая бүсний одоо гоёлын загвар байна. Энэ загварын хувьд гэх юм бол ерөнхийдөө өндрийн хувьд гэх юм бол яг одоо хамгийн бага буюу 20 одоо сантиметрийн өндөртэй бүсний одоо оруулгын хувьд гэх юм бол шир буюу одоо арьсны оруулгатайгаар ингэж эмэгтэй хүний гоо сайхныг тодтох хуйцаар тий тооцоолж ерөнхийдөө хийдэг байгаа. Тэгээд ерөнхийдөө яаж хийвэл тэр хүнд илүү суулттай гоё харагдуулах вэ гэд бодож ерөнхийдөө уралдаг байгаа. Энэ загварын хувьд гэх юм бол арай өндөр загвартай. Тэгээд юу ямар хуу ерөнхийдөө хувцас загвар дээр ашиглавал илүү тохиромжтой гоё харагдах вэ гэх юм бол илүү хэнцэр тал руугаа тэгээд нэг өнгө дагнсан урт учраас жоохон нуруу өндөртэй хүмүүс байвал их зүгээр. Ая даруулган бүсний давуу талууд Төрсөн болон хөхүүл эмэгтэйчүүд зүүх боломжтой. Жин хасахад үр дүнг нэмэгдүүлнэ. Бөөрийн суналттай, нуруу өвддөг, нурууны суулттай хүмүүс хэрэглэхэд тохиромжтой. Нурууны бөхтөр засагт нь бэлхүүсээ галбиржуулах хүмүүс хэрэглэхэд эерэг үр дүнтэй. Мөн Ая даруулган бүсийг зөвхөн таны биенээс хэмжээ авч биений онцлог тохируулан хийдэг учраас биед ямар нэгэн зовир илрэхгүй гэдгийг үзэгч танд дуулгах таатай байна. Ер нь бол ингээд манай бүс чинь 3-6 сарын дотор 5-аас 8 ээлжийн хаяхад бүс нь сулраад ингээд хасалтын байдалд орж идэх юм байна гэдгийг ер нь бол мэдчихсэн. Тэгээ зарим нь бол одоо сар болоод 8 ээлжийн хаяад ирлээ гэж тэгж байгаа. А тэгээ сүүлийн үед бол дөнгөж төрөөд төрсөн хүмүүс бол зүүж болно. Тэр ч тэгэл хийсвэртэй одоо хагалгаар хийсвэр хагалгаагаар төрсөн хүмүүс бол одоо зүүж байна. Хамгийн ойрхондоо 2-7 хоног болоод манай бүсийг зүүсэн хүн байгаа. За Ая Корсетны хувьд бид маш эвтэйхэн гэдгээрээ давуу талтай. За тэгвэл бид одоо яг дасгал хөдөлгөөн хийж явах үед ямар хуу байдаг талаар хэрэглэгчээс нь сэтгэлийг нь сонсох гэж байна. За чиний хувьд Ая Корсетыг хэр удаан зүүж байна? Ер нь 2 жил гарна. Ер нь дасгал хөдөлгөөн хийж явах үед ингээд зүүвэл хэр бид эвтэйхэн байд юм бэ? Ер нь бол айгүй эвтэйхэн. Ерөөсөн нэг тийм тулж мулж байгаа тийм асуудал ерөөсөй байдгүй. Тэгээ яг ингээд биетэй нийлээд ингээд бий боллоо гэх юм уу да ингээд явчихдаг. Ер нь бол Mac Zack-наас нэг ялгаа байдгүй. Ер нь бол айгүй надад бол айгүй сэтгэл хангалуун байдаг. Би бол нэг зүтгэдэг. Чи өдөр болгон зүтгэв үү? Тийм, ер нь бол тэгээ ингийн үедээ ч гэсэндээ ингээд зүрээдэг. Тэгээд дасгал хийхдээ дасгалын бүсийг бас зүдэг. Турхын хажуугаар бас гоолог болохын хажуугаар бас эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй. Тэгээ ингээд энэ бүс нь хүлэрдэггүй бас дасгал хийхэд эвтэйхэн болохоор тэгээд ер нь зөв сонголт хийгээсэй гэж хүсэж байна. За Ая Корсетны хувьд түрүү ярьсан шүү дээ. Нөгөө дасгалын бүс те. Дасгалын бүс байдаг, амьдралын бүс одоо жирийн үедээ нөгөө өдөржин зүг зориултаа гэдгээрээ а дасгалын бүс маань болохоор нөгөө богинохон байдаг. Тэгэхээр нөгөө ямар нэгэн хөд нөгөө хэвтэй дасгалаас биеийг ингэж хунирж орж ирэх тийм дасгалуудад болохоор зэрэг зүүхэд маш эвтэйхэн байдаг. Одоо дасгалын бүсийг зүүхэд ямар их ач холбогдолтой гэхээр нуруу өвддөг хүмүүст а ямар нэгэн одоо дөргөлттэй өсрэлттэй хөдөлгөөн дээр хүний бөөр нурууг хамгаалсан тийм зориулттай байдаг. А дээрэс нь бас гоё галбиржуулаад өгнө шүү дээ. Ерөнхийдөө яг бүс зүүсэн тэр хэсгээрээ бол маш их гоё хөлөрч болохоор зэрэг хевлээ хурдан маш сайн дотор нөгөө өөхлөлт маш хурдан шатдаг. Бас шатахад айгүй сайн нөлөөлдөг. Ая даруулган бүсийг зөвхөн эмэгтэйчүүд гэлтгүй эрэгтэйчүүдэд зориулан хийж байна. За таны захиалсан даруулган бүсийг Ая даруулган бүс оюутлын салоны хамт олон 3-аас 5 хоногт багтаан бэлэн болгодог байна. За би автобусны жолооч хийдэг хүн. Миний нуруу бөөр бол маш ихээр өвддөг байсан. Одоо би энэ Ая энэ даруулгын бүсийг сар гарын хэрэглэж байна. Үр дүнгээ маш сайн өгч байна надад. Бус жолооч нар нурууны өвчтөй хүмүүстэй хандаад хэлэхэд Ая даруулгын бүсийг хэрэглээд үзээрэй. За тэгээ Ая даруулган бүсийг зөвхөн эмэгтэйчүүдийн хэрэглээ юм уу гэхээр үгүй ээ. Эрэгтэйчүүд хэрэглэж болно. Яагаад гэхээр энэ манай бүсийг 3-аас 74 насны одоо яг 2003 оноос эхэлж энэ бүсийг яг анх зохион бүтээгээд хийж эхэлсэн байгаа манай захирал маань. Тэгээд ерөнхийдөө энэ бүс маань туршлагагүй зүгээр нэг ашиг хонжоо олохын тулд биш, хамгийн гол нь хүний бөөрөндөө эхэлж зориулж хийжсэн учраас энэ бүс таны бөөрийг хамгаалаа зогсохгүй эрүүл мэнд бас нурууны одоо суулт морилт гээд түрүүн би дурдсан тэр бүх зүйлүүд ч гэсэндээ давхар нөлөөлөх тийм үр дүнтэй учраас таны бие тарганч вэ, туранхайч вэ, хэвийнч вэ, ерөнхийдөө энэ бүс танд ямар ч байдлаар зохицох тийм төгс бүс юм а гэж би танд хэлмээр байна. Одоо Ая брендийн даруулган бүс дотоодын зах зээлд хэдийн танигдаж байнгын хэрэглэгчтэй болж чадсан бол гадны зах зээлд Монголд үйлдвэрлэв гих шошгыг таниулах зорилго тавин ажиллаж байна. Одоо миний бодлоор бол үнэхээр дэлхийн түвшинд гарвал бас айгүй боломжийн санагдаж байгаа байхгүй. Яагаад тэгэхээр зэрэг Ийм бүс ингээд яг таргалттай хүмүүс нэлээд тиймэрхүү жишээ бол маш их байгаа. Таргалтай айгүй том биетэй тийм хүмүүс ерөөсөө өөртөө таарсан тийм бүс хизээч зүүж байгаа гэж байгаа байхгүй. Хэрэг боломжтой бол үнэхээр дэлхийн түвшинд бас Ая корсетыг бас гаргах тийм алсын харааг бас бодож л явдаг. За эх орондоо баялаг бүтээгчдийн түүжэн болон манлайлч яваа. Ая даруулган бүс оёлын салааны хамт олондоо цаашдын ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөё. Та өөрийн биед төгс тохирсон гоо сайхан эрүүл мэндэд тустай Ая брендийн даруулган бүсний талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 95 73 90 77 89 73 90 77 дугаарын утсаар холбогдох боломжтой.